Манай Батүлэг автосервис нь 2000 онд анх байгуулагдаж, автомашин тодорлогын автын засварын чиглэлээр үйл ажиллагаагаа эхлүүлж ирсэн бол 25 жилийн хугацаанд өргөжин тэлж хотын хүн амын нэгтршил их газруудад 5 салбараа нээж нийт 100 гаруй ажилтны бүрэлдэхүүнтэйгээр үйлчлүүлэгчдийн автомашинаар найдвартай аюулгүй саадгүй зочих эрхийн төлөө орчин үеийн дэвшилтэт технологийн төхөөрөмжүүдийг үйлчилгээнд нэвтрүүлж өдөр бүр цагийн хуваарийн дагуу ажиллаж байна. Бид Япон, Солонгос, Нидерланд, Тайван улсын чанартай сэлбэг борлуулдгаас гадна автомашины цахилгаан рүүлийн аппаратны мэргэсэн засвар, явах эдэнгийн эвдрэл гэмтлийг оншил засахаас гадна Германы Wurth брендийн тоног төхөөрөмжөөр автомашины air condition болон бензин системийн цэвэрлэгээг хийж байна. Мөн бид Японы 118 жилийн түүхтэй Okono брендийн тус тослогоо болон автохимийн бүтээгдэхүүнийг албан ёсны эрхтэйгээр борлуулж байна. Хэрвээ тань автомашины дур тожинох дүү үүсээд байгаа бол Батүлэг автосервисийн бүх салбар дээр сэгсэрдэг онцлогоо хийгдэж байна. Та цаг авах шаардлагагүй шууд ирээд үйлчилгээ хийлгэх боломжтой. Зөв онцлогоо шуурхай үйлчилгээг эрхэмлэгч Батхүлэг автосервис.